монголчууд нам эвсэл холбоогоор талцахгүйгээр эх орныхон эрх ашиг, газар шороо, ард түмнийхэн адилхан зовлон дээрээ нэгдэж ингэж одоо жинхэнэ ард түмний төрөө мөнгөний ямар ч оролцоогүйгээр өөрийнхөө цэвэр эх оронч үзлээ эвлэлтэн нэгдэж байгуулъя гэж ингэж явж байгаа. Монгол Ардын хувьсгалт намыг иргэд маш их дэмжиж байна. Ялангуяа мөрийн хөтөлбөрийг бол дэмжиж байна. Багаар ч гаргана гэж байна. За багаар гаргаад та нар хамгийн гол нь энэ саналаа яаж хамгаалах юм бэ? Тэрийг хилээдэх гээд иргэд сонгогчдод бол хатуу нэхэлтэй байна. Энэ хар машинаас та нар даваад бидний өгсөн саналыг хамгаалаад ингэж одоо гарч чадах юм уу гэж биднээс асууж мухардад оруулж байна. Үнэхээр тийм байна. За Монгол Ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөр саяны хэлсэн энэ хямралын эргүүлгийг эргүүлж Монгол орноо үн мөнхөд орших, газар шороогоо хамгаалах, Монголын үйлдвэрлэлийг сэргээх, үндэсний үйлдвэрлэлийг сэргээх, хүн болгон ажилдаа орлоготой болгож, тэрэндээ хуримтлал үүсгэж, хувь хүнийхээ өрөө салах, гэр бүлийнхээ өрөө салах, улсынхаа өрөө салах энэ том бодлогыг дэвшүүлсэн маш том мөрийн хөтөлбөр байгаамаа. За энэ мөрийн хөтөлбөрийг бид нар энэ томоор хийгээд тавьсан байна. Маш товчхон. Өнөөдөр Улаанбаатарт нэлээх маш их хүний бөөгнөр үүссэн хамгийн бохир, хамгийн аюултай хот болсон Улаанбаатар. Агаарын бохирлоор дэлхийн одоо хамгийн бохир агаартай 5 хотын нэг Улаанбаатар болсон. Гадаадын ярьж байна 10 жилийн дараа Монгол улсад уул уурхай биш уушигны хэмжээд хамгийн ашигтай бизнес болно гэж ярьж байна. Энэ одоо утааны хор уршиг аль хэзээ үр хүүхдүүдээр ихийг хэмлийг тээж аваа ураг няраадаа за бас хүмүүстэй бүгдээр нь гарцсан байгаа. Тийм учраас хоёрдугаарт бол энэ Улаанбаатар хэлж хөгжих байсаар байдаг шигэж хөгжөөд зүгээр одоо гудамжаар явж байгаа хүн дээрээс нь юм зохиод өгт нас орчтой. Энэ одоо осол гэмтэл ямар их байна? Гэмт хэрэг ямар их байна? Хөрсний бохирдол хамгийн их тулцсан. Усны хомсдолд орсон. Усан бохирдолтой. За энэ бүх юмнаас бид нар гарах ёстой. Тийм учраас бид нар жаргалын 8 хот гэдэг ийм 8 хотыг байгуулж тэндээ нэгдүгээр нь дотоодын зах зээлийг хамгаалж дотоодын энэ үйлдвэр үйлчилгээ бусад бүх бизнесийн энэ жижиг дунд бизнесийн монголчууд хамгийн түрүүнд хийх энэ нөхцөл болцоог бүрдүүлнэ. Тэгжээж Монгол хүн болгоно ажилтай, орлоготой, амжиргаатай байлгана гэдэг энэ мөрийн хөтөлбөрийг бол Монгол Ардын хувьсгалт нам дэвшүүлж оруулж байгаа. Тэхийн тулд үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлнэ. Бид нарыг ингээд уулзалт хийгээд явж байхад хүмүүс хэлж байна. Үндэсний үйлдвэрлэлийг хийн гэдэг бол амиа хорлоготой адилхан Монголд гэж. Амиа хорлоготой адилхан тийм хэцүү. Ямар ч улсаас дэмжлэг байхгүй нэг юм үйлдвэрлэдэг, зээл аваад үйлдвэрлэдэг. А тэрнтэй адилхан хямдхан бүтээгдэхүүн гаднаас орж ирээд нөгөө хүмүүс маань өрөнд ороод баахан борлогддоггүй бүтээгдэхүүн гаргаад төрөөс үндэсний үйлдвэрлэлийг бараг хавчсан хягсан маягтай энэ юм болж байна. Тийм учраас энэ бол ямар ч найдваргүй байна гэдэг. Монголчууд асар их нөөцтэй. Уул уурхай ганцхан Монголын эдийн засгийн Монголын хөгжлийн ганцхан үндэс биш ээ. Уул уурхай бол өвөг, дээдс, эцэг өвгөд маань амь нас халуун цусаан зориулж иж энэ өр хүүхэд үе монголчуудад үлдээсэн өв юм аа. Энэ уул уурхайг бол бид нар үеэрээ дамжуулж, өргөлж, өртөөжлж, өвлөөж ингэж ашиглах ёстой болохоос биш өнөөдрийн хэдэн шуналтай одоо энэ хүмүүс бүгдийн гадагш нь гаргаад ингээд усан нүх одоо усгүй юм байдлыг үүсгэж ингэж сүйтгэж болохгүй маа. Тийм учраас Монгол орны эдийн засгийн хөгжлийг тэтгэх, сэргээх юу нөөц гэж манай зөндөө байна. Ганцхан жишээ хэлье. Өнөөдөр Монгол орн хэдэн малтай билээ. Хэрэг малаа 2 саагаад би жишээ малчин айлын хүүхэд хоньо 2 саадаг байлаа. Өглөөний хонь, орооны хонь гэдэг. Бүх малынхаа ашиг шимийг бүрэн ашиглахад жилдээ бид нар 600 сая литр сүү үйлдвэрлэх юм хүчин чадалтай орон байхгүй 600 сая литр сүү ашиглахдаггүй хаягдж байна. Тэгтэл сүүгээ яаж хангаж дандаа гаднаас сүү мөн ч юм уу биш ч юм уу ийм угаан цөмөрөө юу ч болоогүй шиг ингэж явж байна. Ингээд бидний гарт ашиглагдаагүй эргэлтэнд оруулах, сэргээх асар их эдийн засгийн нөөц байгаа. Энэ нөөцөө бид дотоодоо ашиглая. Дотоодоо бүтээгдэхүүн үйлдвэрлэе. Дотоодынхаа зах зээлийг энэ хүмүүсийнхаа хийсэн, монголчуудынхаа хийсэн тэр бүтээгдэхүүнээр бүрэн хангая. Нэг талаасаа энэ чинь хүнсний аюулгүй байдал, бусад талаасаа маш одоо ажилтай орлоготой байх, ард түмний амжилттай байх төрийн бодлого юм аа. Тийм учраас Монгол Ардын хувьсгалт нам бол энэ 8 хотод аж үйлдвэрийн парк байгуулнаа. Ингэснээрээ хот хөдөөгийн хүмүүсийн ялгааг арилгана.
Хөдөө амьдарч байгаа ч гэсэн малынхаа ашиг шимийг эргэлтэнд оруулна, бүх хүн ажилтаа болно, орлоготой болно, ашиг хоригдлогдно. Ингээд монголчууд зөвхөн өөртөө итгэж, өөртөө нэгдэж энэ одоо хүнд эргүүлгээс гарна гэдэг ийм хөтөлбөрийг манай намбар дэвшүүлж байгаамаа. Энэ хот бол Улаанбаатар хот шиг хот байхгүй. Энэ хот Улаанбаатар хот шиг ийм хот байхгүй. Энэ бол хүн амьдрахад нэн таатай, аюулгүй, ажлын байр нь хүн болгонд хүртээмжтэй, нийгмийн үйлчилгээ чанартай, эрүүл мэнд, боловсрол, халамж үйлчилгээ чанартай хүмүүс энэ одоохныхоо бухимдалгүй тийм ээ аз жаргалтай ийм байх нөхцөлийг бүрдүүлсэн 8 хотыг байгуулад бид нар энийг жаргалын 8 хот гэж нэрлэж байгаа. Жаргалын 8 хот бол ард түмний амжиргаанд итгэх хот. Энэ бол энэ жаргалын 8 хот бол ард түмнийг өрнөөс гадах хот. Жаргалын 8 хот бол өвчин эмгэгийн чирэгдэлгүй эмчлэх ийм хот. Жаргалын 8 хот бол өндөр чанартай боловсрол хүүхдүүд залуучуудад олгох ийм хот болох юм аа. Тийм учраас энэ бол нэгдүгээр нь. За хоёрдугаар бол бид нар мянганы төмөр зам. Манай намын дарга намрын инх баяр 2000-аас 2004 онд ерөнхий сайд авта мянганы зам гэдэг төслийг эхэлж хэрэгжүүлсэн. За энэ үед бол юу гэж хэлж ирсэн бол зарим хүмүүс мянгуужингийн үйлдвэр болно доо энэ мянганы төмөр зам гэдэг. Бид нар сарыгаа цалин тухайн төрд ажиллаж байхдаа сарын цалин өгöd. За эднэрийн нэг хүний өгж байгаа цалин бол чөлөөсний хайрцагны хэмжээтэй одоо зам тавихад хүрэндээ эднэрийн энэ бол хязгаарч өгөхгүй гэжсэн. Тэгвэл өнөөдөр Монголын бүх аймаг засмал замтай болсон. Ийм сайхан төслийг эхлүүлээгөө өнөөдөр бид нар ийм амьдрал төрөхгүй байсан. Тэгэхээр одоо хамгийн Монголын одоо үндэсний үйлдвэрийн бүтээгдэхүүнийг дотооддоо зах зээлээр хангах, гадагш нь одоо экспортлох ийм дэд үтсийг бид нар хамгийн хямдхан, хамгийн багтаамжтай дэд үтс бол мянганы төмөр зам гэж үзсэн байгаа. За тийм учраас энэ мянганы төмөр зам төслийг хэрэгжүүлнэ гэж үзэж байгаа. За дараагийн нэг төсөл бол төв түрээсийн орон сууц гэдэг ийм төсөл байна. За өнөөдөр ипотекийн зээлээр 5% зээл 10% зээлээр бид нар байшинд орж байгаа. Орон сууцтай болж байгаа. За би жишээ нь 15 жилийн дараа бүрэн одоо энэ ипотекийн зээлийн төлөхөд 2 байшингийн орон сууцны мөнгөөр 1 байшинтай болж байгаа юм. Энэ яагаад ийм өндөр өртөгтэй болчихвоо? Ийм мөнгөөр өөр оронд одоо юу худалдаж авч болох вэ гэдэг ингээд харьцуулаад судлаад үзэхээр энэ мөнгөөр бид нар жишээ нь Лондон хотын төвд хамгийн өндөр өртөгтэй хот шүү дээ дэлхийн. 2 давхар хаав авах мөнгөөр бид нар ийм одоо орон сууцтай болж байгаа маа. Энэнд юу шингээд ийм өндөр үнэтэй болчихвоо гэвэл нөгөө газрын авилгал, нөгөө лицензийн авилгал, завсрын авилгалуудыг бол ард түмний нуруунд шууд наачж байгаа учраас энэ нь дааж давшгүй ийм их хор хохиролтой ийм өрөө сүлжээнээс гарч чадахгүй ийм байдалд орчиж байгаа маа. Өнөөдөр Монголын хүн амын цөөхөн хэдэн хувийн дасалтлаа байжгаад гадаадд ор ташаа аваад офшор дансаа нээлгээд ингээд амьдарч байна. Тэгвэл дийлэнх нь бол нэн ядуу чууча дунд зэрэг ингээд амьдарч байгаа. Тийм учраас энэ байдлыг бид нар харгалзаад Монголынхаа одоо иргэдэд зориулсан төв түрээсийн орон сууцыг гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлж 450 мянган айлын орон сууцыг барина гэж оруулж байгаа. Энэ төв түрээсийн орон сууц гэдэг бол социализмын үед бид нар усаас байр аваад гэрлийнхаа мөнгийг, дулааныхаа мөнгийг, усныхаа мөнгийг төлдөг байсан. Энэ зарчмаар бол одоо ард түмний байртай болгоё гэж ийм хөтөлбөрийн таавхандаа санал болгож байгаа. За дараагийнх нь эрчим хүчний шинэ нөөцийг бий болгоно. Эрчим хүчний шинэ нөөцийг. За Улаанбаатарт ганцхан утаатай байгаа юм бишээ. Аймагуд бас утаатай болсон. Бусад хотууд утаатай болчихсон. Тэгэхээр Монгол улс эрчим хүчний бие даасан одоо тусгаар тогтнол аюулгүй байдлыг хангахын тулд эрчим хүчний цоошин их усвэрийг бий болгоно. Тэгээд эрчим хүчээ дотооддоо хангаад гадаадч нь бас эрчим хүчээ дамжуулдаг ийм улс болно. Одоо тэр гаднаас эрчим хүч шууд хамааралтай байдаг. Энэ байдлаа зогсоох шаардлагатай гэж бид нар үзэж байгаа. Түүнээс гадна эрчим хүчний одоо их усвэр сэргээгдэх эрчим хүчийг ашиглаж болох, үр дүнтэй ашиглаж болох орн бол манай орн байгаа. Хамгийн их нарлаг, хамгийн одоо салхи ихтэй. Тийм учраас нар салхины эрчим хүчийг ахуй амьдралдаа тууштай хэрэгжүүлдэг ийм одоо системээр бид нар орно гэсэн ийм зорилтыг таавхандаа хэлэхэд бас таатай байна. За дараа нь бид нар эрүүл мэндийн хувьд бол 2 зүйлийг санал болгож байгаа Монгол ардын хувьсгалтай. Нэгдүгээр ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй иргэд их нялхас
мачтын эрүүл мэндийн заргалтай холбоотой бүх эрсдлийг төрөөс дадаг болно гэж. А бусад иргэдэд болохоор зэрэг эрүүл байж чаддаг боловсралтай болгоё. Эрүүл амьдрдаг ийм одоо амьдралын хэвшилтэй болгоё. Монголчуудын өвчтөд байгаа, нас бараад байгаа, зөнгөлөх одоо өвчин, энэ хорт хавдар байна, зүрх судасны өвчин байна, чихрийн шижин байна. За мөн одоо энэ осол гэмтэл дандаа урьдчилан сэргийж болдог. Энэ эрүүл мэндийн боловсролоор сэргийж болдог, эрүүл зам үйлээр сэргийж болдог ийм өвчнөр бол бид нар өвчж эндээд байгаа бид нар зогсоож хязгаарлах шаардлагатай. Хэрэг энэ бодлогыг хэрэгжүүлэх юм бол Монгол улсын одоо хүн амын дундаж наснаар өнөөдөр 69 байгаа. Тэгвэл бид нар энийг 10 жилийн дараа 89 болгох бүрэн болцоотой гэж үзэж байгаамаа. Эрүүл мэндийн талаар бол Монгол Ардын хувьсгал намаас ийм сайхан одоо хөтөлбөр дэвшүүлж байгаа гэж хэлэхэд таатай байна. За дараагийнх нь бол боловсрол байгаа. За өнөөдөр маш олон чанаргүй ихтэй сургуулиудад хүүхдүүдэд сургаж ийн, хүүхдүүд сурж ийн, залуучууд. За ээж аав нөгөө сургалтын зээл гээд ийм бас нэг өрөө сүлжээнд орчод байгаа. За гараад ажлын байр байхгүй. Ажлын байран дээр очиод бас тэр болгонд тэнцэхгүй. За энэ байдлаас бол Монгол Ардын хувьсгалт нам гаргана гэж байгаа. Ерөөсөө Монгол улсын оюуны сан гүмрэг гэдэг бол үндэсний аюулгүй байдлын асуудал. Энэ бол төрийн асуудал. Монгол улс бол оюун санааны ой санамж, оюуны чадах өндөртэй ийм одоо төрийн байгууламжтай байх ёстой. Тийм учраас бид нар жинхэнэ оюуны чадамжтай, тэр сурлах сайтай, тэр одоо өндөр IQ-тай, тийм ээ, тэр Монголынхон тэр ген гэдэг байгаа. Тэр хүмүүсээ төрийн санхүүжилтээр 100% төлбөрийн дааж одоо энэ хүмүүсээ сургаж авнаа. Хавтгааруулсан дээд боловсрол болохгүй. Одоо жинхэнэ энэ Монгол улсыг оюун санааны хувьд дэлхийд одоо цуутай болгох энэ хүмүүсээ бид нар төрийнхөө санхүүжилтээр сургана гэдэг ийм мөрийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх юм аа. За үүний үр дүн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд эцсийн үр дүн юу болох юм бэ гэвэл монголчуудын маань ядуу хэсэг нь дунд амьдралтай болно. Дунд хэсэг нь чинээлэг амьдралтай болно. Ингээд нийтдээ хүн амын биелийнх нь бол одоо чинээлэг дунд амьдралтай болох ийм одоо үр дүн хөтөлбөрийг та бүхэнд дэвшүүлж байгаамаа. За ингээд энэ саяны мөрийн хөтөлбөрийг ерөнхийд нь ингээд базаад хэлэх юм бол ухарчулсан он жилүүдэд яг одоо энэ сонгуулиар цэг тавья гэж байгаа. Сонгуулийн хувьсгалыг сонгогчдойгоо хамтарч хийцгээе. Яг одоо энэ сонгуулиар өөрчлөсөн шиг өөрчлөцгөөе гэж. Тэгээ сайхан Монгол орноос сэргээ мандуулын мөнгөний төрийг оюуны төрөөр солилцгоё гэдэг ийм одоо багслаад хэлэх юм бол Монгол Ардын хувьсгал намын мөрийн хөтөлбөр ийм байнамаа.